Инээмсэглэн царайтай явж байгаарэ. Инээж байгаад алга дуулсан хүн гэж үгүй. Затаамд олон янзын уур хилэн дууддаг. Амаа сайн харуулдаж байгаарэ. Өгсөн амлалтаа амь насаа дэнчин тавиадч болтугай сахиж байгаарэ. Тэнгэр ажиглан харж байдаг. Сөрөг бодолтой хүнтэй бүү уулзаарэ. Сөрөг зүйлс нь танд наалтнаа. Үг бол залбирал. Амнаас мууг гарах гэвэл хилээ хазаж байгаарэ. Бодол үйлдэлийг бүтээдэг. Эрэг өдрөг бодол санаатай амьдраарэ. Ганцаардаж буй хүнд хань болж байгаарэ. Бусдын тухай сайнаар яраарэ. Ирэхэргүй хувьшгийг дуудах болно. Баг ярьж байгаарэ. Үг ихтвэл бүтэх зүйлч бүтгэ болно. Бүхий л хүн бурхны дүрээр бүтээгдсэн байдаг. Эрхэмлэн дээдлж харцаж байгаарэ. Өсөд өсөдл байхад хүрч чадахгүй оргилгэж үгэ. Эцсийн хүртэл хүчээ сориорой. Болохгүй зүйл гэж байдаггүй. Хийгээгүй учраас болдоггүй. Ойлгомжгүй хүн гэж үгүй. Харилцагчийнхаа оронд өөрийгөө тавиад үзээрэй. Хин нэг нь дормжлоо гэд уурлах хэрэггүй. Би уурлахгүй бол тэрхүү дормжлол нь өөрт нь очино. Муу хэлүүлээч ха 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 гэж инээгээрэй. Инээмсэглэлд ойлгон буцаах хүч байдаг. Чангаар инээж, байн бинээж байгаарэ. Хуйхан шиг дуудах болно. Хэцүү ажлаас зүгтэх хэрэггүй. Хэцүү зүйлээр дамжуулан өсөж хөгждөг. Бусдаас нэг алхам төрүүлээрэ. Ялалт ялагдлын заг нь нэг алхам л байдаг. Бусдын сайхны төлөө залбираарэ. Тэхэн танд ч бас сайн зүйл болно. Гомдлол золгүй зүйлс дагдаг. Талархлын үг хэлж байгаарэ. Гомдлоод л байвал гомдол улам томрдог. Тийм л байдаг юм байна даа гэд бодож байгаарэ. Үргэлж суралцаарай. Амьдралын их сургуульд төгсөлт гэж байдаггүй. Сайн зүйлийг хойшлуулгүйгээр шууд хэрэгжүүлж байгаарай. Инээмсэглэн царайтай явж байгаарай. Инээж байгаад алга дуулсан хүн гэж үгүй. Затаамд олон янзын уур хилэн дууддаг. Амаа сайн харуулдаж байгаарэ. Өгсөн амлалтаа амь насаа дэнчин тавиадч болтугай сахиж байгаарэ. Тэнгэр ажиглан харж байдаг. Сөрөг бодолтой хүнтэй бүү уулзаарэ. Сөрөг зүйлс нь танд наалтнаа. Үг бол залбирал. Амнаас мууг гарах гэвэл хилээ хазаж байгаарэ. Бодол үйлдэлийг бүтээдэг. Эрэг өдрөг бодол санаатай амьдраарэ. Ганцаардаж буй хүнд хань болж байгаарэ.
бусдын тухай сайнаар яраарэ. Ирэхэрэггүй хувьшгийг дуудах болно. Баг ярьж байгаарэ. Үг ихтвэл бүтэх зүйлч бүтгэ болно. Бүхий л хүн бурхны дүрээр бүтээгдсэн байдаг. Эрхэмлэн дээдлж харцаж байгаарэ. Өсөд өсөд л байхад хүр чадахгүй оргилгэж үгэ. Эцсийн хүртэл хүчээ сориорой. Болохгүй зүйл гэж байдаггүй. Хийгээгүй учраас болдоггүй. Ойлгомжгүй хүн гэж үгэ. Харилцагчийнхаа оронд өөрийгөө тавиад үзээрэй. Хин нэгэн дарамжлаа гэд уурлах хэрэггүй. Би уурлахгүй бол тэрхүү дарамжлал нь өөрт нь очноо. Муу хилүүллээч ха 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 гэж инээгээрээ. Инээмсэглэлд ойлгон буцаах хүч байдаг. Чангаар инээж, байн бинээж байгаарэ. Хувь хишиг дуудах болноо. Хэцүү ажлаас зүгтэх хэрэггүй. Хэцүү зүйлээр дамжуулан өсөж хөгждөг. Бусдаас нэг алхам төрүүлээрэ. Ялалт ялагдлын заг нь нэг алхам л байдаг. Бусдын сайхны төлөө залбираарэ. Тэхэн танд ч бас сайн зүйл болно. Гомдолвол золгүй зүйлс даадаг. Талархлын үг хэлж байгаарэ. Гомдлоод л байвал гомдол улам томрдог. Тийм л байдаг юм байна даа гэд бодож байгаарэ. Үргэлж суралцаарэ. Амьдралын их сургуульд төгсөлт гэж байдаггүй. Сайн зүйлийг хойшлуулгүйгээр шууд хэрэгжүүлж байгаарэ.